We are surrounded by an enterprise of degradation, cruelty and killing, which indeed dwarfs anything the Third Reich was capable of, bringing rabbits, rats, poultry, livestock ceaselessly into the world for the purpose of killing them. Dr. J.M. Coetzee, PhD, vegetarian. Our programs offer many languages. Please visit suprememastertv.com/schedule. In their minds, yogis perceive that all afflictions and all faults arise from the reifying view of the perishing aggregates or impermanent qualities. And knowing that the self is the object of that view, they refute the self. Please continue watching for more sacred teachings from venerated enlightened master Tsongkhapa, vegetarian. Today's program will be presented in Mongolian with subtitles in Arabic, Alaxis, also known as Vietnamese, Chinese, English, French, German, Hindi, Hungarian, Indonesian, Japanese, Korean, Mongolian, Persian, Portuguese, Russian, Spanish, and Thai. Өдрийн мэнд амар амгалан үзэгчтэй. Намайг анх баяр гэдэг. Монголын тайван ард түмэн таны тулаахан инээмсэглэл, таны халамжит сайхан сэтгэлээр дэвшиж байдаг. Будда таныг өдөрдөж хамгаалах болтугай. Өнөөдрийн Бодмөрийн зэрэг судрын 3-р ботийн бодит оршууд нэвтрэх үе шатууд бүлгийн хэсгээс 2-1-р хэсэг нэвтрүүлэх 5-таа морилно. Төвдийн буддийн шашин нь олон тооны сүнслэг дадал бясалгалаас үүссэн. Эдгээр нь эртний төвдийн уламжлал болон сонгодог буддийн шашны олон хэсгийг агуулна. Төвдийн буддийн шашны анхдагч сургууль Нямава ёсыг 8-р зуунд Гүрү Римбучи химээх нэрээр алдаршсан гэгээрсэн их багш Бадамжуна үүсгэн байгуулсан. Төвдийн буддийн шашны сургаал нь бясалгал, буян болон амьдралын мөнх ус мөн чанарыг ухамсарлах зам мөр дээр төвлөрдөг. Төвдийн буддийн шашны Гэлэгва ёсыг Хүндэтжи Римбучи химээн алдаршсан Цонхоол увсан дагав үүсгэн байгуулсан. Жэ Римбучийн 7 насандаа сүмийн амьдралд орсон ба түүний төрх тухай болон Мансшир Бодхисаттва сүнслэг холбоотой гэдгийг ертөнцид хүндлэгдсэн гэгэнтэн Шагжамуны Будда зөгнөн хэлсэн байдаг. Хожим нь тэр өөр их багш нараас суралцсан бөгөөд удаан хугацаанд ганцаарчсан даяан бясалгал хийсэн. Хамгийн дээд ухаарл болон төгс ойлголтын эрдэмт хүрсэн ч гэсэн Цонхоол увсан дагав даруухан гэгээрсэн их багш хэвээр үлджээ. Тэр ариун ёсны суртахуун бүхий зан чанарыг амжилттай сүнслэг дадал бясалгал болон хөгжлийн суурь гэж онцолдог байв. Жэ Римбучийн мөн хэд хэдэн ном тооровсон ба тэдгээрийн нэг нь Бодмөрийн зэрэг содор юм. Энэхүү ном нь буддийн шашны бүх сургаалыг нэгдмэл байдлаар харах боломжийг олгодог. 3-р бот нь буддийн шашны 5 цогцын ойлголтыг онцлдог бөгөөд энэ нь бие махбодын мэдрэхүй болон бие махбодын мэдэрч байгаа зүйлийн сэтгэл зүйн ба сэтгэл хөдлөлийн тайлбартай холбоотой. Хэдийгээр бид ихэнхдээ эдгээр 5 цогцтой эдгээр нь жинхэнэ оршихуй мэт зуурлддаг боловч буддийн шашны харх өнцг нь эдгээрийг төр зуурын тогтворгүй чанар гэж үздэг ба сүнслэг дэвшил гаргахын тулд тэдгээрээс салах ёстой. Одоо бид Бодмөрийн зэрэг сутрын 3-р ботийн хэсгээс толилуулах гэж байна. Жинхэнэ оршихуйд нэвтрэх үе шатууд. Асуулт: Нирван бол хүний хөрхийг хүсэж байгаа жинхэнэ оршихуй. Гэхдээ нирван гэж юу вэ? Хэрв жинхэнэ оршихуйд нэвтрэх гэдэг нь түүнд хүрэх арга юм бол та яаж нэвтрэх вэ? Хариулт: Таны хөрхийг зорж байгаа жинхэнэ оршихуй үнний биелэл бол өөрийн тухай болон өөрт хамаарах зүйлийн тухай.
үзэл бодлын бүрэн устгал бөгөөд ингэхдээ ялангуяа жинхэнэ биш боловч жинхэнэ оршихуй мэт харагдах дотоодын болон гадна талын үзэгдлүүдийг мөн ийм хуурамч үзэгдэлд автах нуугдмал хандлагын хамт зогсоох замаар бүрэн устгаж болно. Жинхэнэ оршихуйд таны нэвтрэх үе шатууд дараах байдалтай байна. 1-дүгээрт оршихуйн хөрдний алдаа дутагдал болон сул талын тухай сэтгэл готрон эргцүүлэн бодсны дараа та түүнийг давн туулах хүслийг төрүүлэх ёстой. Дараа нь шалтгааныг нь арилгахгүй бол түүнийг та давн гарч чадахгүй гэдгээ ойлгож түүний үндэс оршихуйн хөрдний үндэс юу байж болох тухай та судална. Ингэснээр та мөнх бус цогцуд буюу тогтургуй чанаруудыг бодит мэд харах эсвэл мөнхгийн харахуй нь оршихуйн хөрдний үндэс гэдгийг зүрх сэтгэлийн гүнээс баттай ойлгох болно. Дараа нь та түүнийг арилгах чин хүслийг төрүүлэх хэрэгтэй. Түүнчлэн мөнх бус цогцуд буюу тогтургуй чанаруудыг таван гарах нь бэлэг ухааныг хөгжүүлэхээс хамаарах бөгөөд бэлэг ухаан нь биеийг мэдэх ба төсөөлж байсан шигээр байдаггүй гэдгийг мэддэг. Дараа нь та тэрхүү биегээ ницаах ёстой гэдгээ харах болно. Түүний оршин байгааг ницаасан эсвэл үл оршин байгааг нотолсон судар нотлох баримтад үндэслэж залтандаа баттай бай. Энэ бол гэгэрлийг хүсэж байгаа хүн бүрд зайлшгүй шаардлагатай арга юм. Би ба түүнд хамаарах зүйлд дотоодын мөн чанарын өчөөхөнч хэсэг байхгүй гэдгийг олж харддаг гүн ухааны үзэл бодолд хүрснийхээ дараа та өөрөө үн тасах ёстой. Энэ нь үнний биелэлд хүрэхэд чиглүүлэх болно. Чандракиртигийн тодорхой үгс төгөөсөн нь асуулт. Та энэ бүх зовлон зүдүүр, үүлийн үр, бие махбод, үүлдэгч, үр нөлөө бүгд жинхэнэ биш гэж хэлдэг. Гэхдээ тэд жинхэнэ оршихуй биш боловч нялхас нарт амьдрсийн хотын гих мэт жинхэнэ оршихуйн дүрээр харагддаг. Хэрв энэ нь тийм бол жинхэнэ оршихуй гэж юу вэ? Та жинхэнэ оршихуйд хэрхэн нэвтрэх вэ? Хариулт. Жинхэнэ оршихуй бол өөрийн тухай болон дотоод ба гадна талын зүйлсийг үл тоомсорлосны үр дүнд бий болсон. Өөр тамаатай дотоод ба гадна талтай холбоотой зүйлсийн тухай ойлголтын бүрэн устгал юм. Жинхэнэ оршихуйд нэвтрэхийн тухайд дундад зам мөрт буй тайлбарт ийхүү өгүүлсэн нь ухаан бодолтой явагчид энэ бүх зовлон болон бүх алдаа нь мөнх бус цогцуд буюу тогтургуй чанаруудыг бижүүлж харддагаас үүсэлтэй гэдгийг ойлгодог. Би энэ тэрхүү үзлийн объект эдгийг мэддэх тул тэд биеийг ницаадаг. Чандракиртигийн тодорхой үгсд мөн өгүүлсэн нь жинхэнэ оршихууд нэвтрэхийг хүсэж байгаа ёгчд болон бүх зовлон ба алдааг арилгахыг хүсэгчд нь энэхүү оршихуйн хөрдний үндэс нь юу вэ гэсэн асуултыг нэгтэлдэг. Тэд үүнийг нарийн судлаж байхдаа оршихуйн хөрдний үндэс нь мөнх бус цогцуд буюу тогтургуй чанаруудыг бодит мэд харах үзэл гэдгийг хардаг бөгөөд тэд би энэ мөнх бус цогцуудыг бижүүлж харах үзлийн объект гэдгийг хардаг. Өөрийгөө ажихгүй байснаар мөнх бус цогцын бижүүлсэн харах үзэл арилах бөгөөд түүнийг арилгахснаар бүх зовлон ба алдааг давн туулна. Тиймээс тэд эхэндээ зөвхөн өөрийгөө судалж би гэдэг ойлголтын объект болох би гэж юу вэ гэж асуудаг. Судар нь хязгааргүй олон би таасан зүйлсийн дотоод оршихуйг үгүйсгэсэн олон баримтуудыг өгдөг. Гэсэн хэдий ч ёгчид анх дадал бясалгал хийж байхдаа богинсгосон хэлбэрээр бясалгаж би болон түүнд хамаарах зүйлс нь дотоод мөн чанаргүй гэдгийг тодорхойлдог. Их багш Будда Палита хэлэхдээ энэ нь Нагар Жунагийн үндсэн сургаалын 18-р бүлгийн утга учир юм гэжээ. Их багш Чандракирти өөрийн тайлбараа Будда Палитагийн энэ мэдээлэлд үндэслсэн байна. Мөн Чандракиртигийн дундад зам мөрийн тайлбар буй хувь хүний аминч бус үзлийн тухай сургаал нь Нагар Жунагийн үндсэн сутрын 18-р бүлгийн дэлгэрэнгүй тайлбар юм. Эргэлзээ. Та их хөлөгний жинхэнэ оршихууд хэрхэн нэвтрэх тухай заагаагүй юм уу? Энэ тохиолдолд хүний хөрхийг хүсэж байгаа жинхэнэ оршихуй нь би болон
түүн тамаарх зүйлийн ойлголтыг зүгээр нэг устгах явдал биш юм. Учир нь би болон түүн тамаарх зүйлсэд дотоод мөн чанар байхгүй гэсэн энгийн тодорхойлолт нь хүнээс өөр объектуудад би байхгүй гэсэн тодорхойлолтод хүргэхгүй тул үүнийг жинхэнэ оршихуйд нэвтрэх зам мөр гэж тодорхойлох нь буруу юм. Хариулт: энд асуудал байхгүй. Учир нь би болон түүн тамаарх зүйлсийн ойлголтын бүрэн устгахлын хоёр төрөл байдаг. Дахин хизээч эдгээр зовлон гарч ирэхгүйгээр бүрэн устгах эхний төрөл нь бага хөлгөндөж байж болно. Гэхдээ хоёр дахин буддагийн үнний биелэл юм. Энэ нь гаднах болон дотоод үзэгдлийг боловсруулсны үр дүн болох бүх шинж тэмдгийг огт ойлгохгүйгээр устгах явдал юм. Түүнчлэн та би угаасаа оршин байдаггүй гэдгийг мэдвэл та бас түүний бүрэлдэхүүн хэсэг болох цогцуд буюу тогтургуй чанарууд угаасаа оршин байдаг гэсэн ойлголтыг даван туулна. Яг л модон дэрэг шатахад дугуй болон түүний эд ангиуд бас шатдагтай адил юм. Чандра Киртигийн тодорхой үгс өгүүлсэн нь бийг хамааралтай гэж үздэг. Үүнтэй мунхаг харахуу хүмүүс хүчтэй зуралддаг. Үүнийг таван цогц буюу тогтургуй чанаруудын эзэмшигч гэж үздэг. Эгэрлийг эрэлхийлэгч хүмүүс нь энхүү биеийн цогц буюу тогтургуй чанаруудын шин чанартаа эсхийг шинжилдэг. Эгэрлийг эрэлхийлж буй хүмүүс үүнийг бүх талаар шинжилж үзэхдээ тэд бийгэ ажилтгүй ба ийхүү нагар зунагийн үндсэн сутарт өгүүлдэг. Хэрв бий оршин байхгүй бол түүнтэй холбоотой зүйлс яаж оршин байх билээ? Гэрэлт үзэгчтэй, өнөөдрийн мэргэн сургаал хөтөлбөрт хамт байсан танд баярлалаа. Энэхүү нэвтрүүлгийн 2-р хэсгийг маргааш хүлээн авч үзээрэй. Дараагийн нэвтрүүлэг нь нэгүүлсэл ба талархал Supreme Master телевизийн 4 жилийн ойн баярын цэнгүүн 3-р 1-р хэсэг дээртэй ба онцлох мэдээний дараа гарна. Буддагийн ажиллаар ариун сутруудын бүтээсэн дэвшил нь таныг урам зориг болон баяр хөөрөөр дүүргэх болтугай. Radiant viewers, thank you for your kind company today on Words of Wisdom. Please join us tomorrow for part 2 of this program. Coming up next is Grace and Gratitude, celebrating Supreme Master Television's 4th anniversary, part 1 of 3. Right after noteworthy news. In Buddha's blessings, may the upliftment provided by sacred scriptures fill you with inspiration and joy. Vegan, cause for the little taste in the mouth, ignoring the whole world's suffering is cowardice. Our programs offer many languages. Please visit suprememastertv.com/schedule and suprememastertv.com/WOW. Nos programmes offrent plusieurs langues. Veuillez visiter suprememastertv.com/schedule et suprememastertv.com/WOW. Nuestros programas ofrecen varios idiomas. Visiten suprememastertv.com/schedule y suprememastertv.com/WOW. Chương trình của chúng tôi cung ứng nhiều ngôn ngữ. Xin xem suprememastertv.com/schedule và suprememastertv.com/WOW.